Сайн уу, миний Монголын stand up-чид минь. Өнөөдөр бичлэгээр хэдүүлээ stand up дуугаа бүх буугаар нь буудаж үзнэ. Тэгээд бичлэгтэй хамт байгаарай. Тэгээд лайкаа дарвал бас сонин шүү guys тэгээд. Зүгээр лайкаа л дарч гуйж. Хөөй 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 бэж. Та манай description хэсэг дээр ороод нэг линк байгаа. За, тэр линк дээр юу юу байгаа вэ гэхлээр маш гоё гоё олон боломжуудтай промо кодууд байгаа. Мөн кейстэйгээ бодолтой. За, та бүхэн маань манай description хэсэг дээр орсон дараа линк дээр дарангуут ингээ промо код нь өөрөөсөө цаанаасаа оршдгоо гэсэн үг. Мөн та бүхэн энэ QR кодыг уншуулснаар маш гоё урамшуулалд оролцох болно. Гэхдээ хурдан уншуулахгүй бол хэдхэн хүн хийж болно шүү. Энэ гоё боломжийг нээж өгч байгаа сайт бол GG Stand Off. GG Stand Off гэж ямар сайт вэ гэхлээр маш олон төрлийн stand off-ын кейсүүд байдаг бөгөөд карамбит gold хүртэл байдаг гэж бодлоо. Та өөрийн дурын кейсийг нээгээд өөрийн скинээ татаад аваарай. Upgrade. Өөрийнхөө унагаасан скинийг сайжруулаад татаад аваарай guys. Contract. Өөрийн унагаасан скинүүдийг нийлүүлж байгаад ямар скин болохыг та бүхэн хармааргүй байна уу? Case battle. Та өөрийн хүссэн кейсээ сонгоод боттой юм уу эсвэл гадаад тоглогчтой баталдан бүх скинээ өөрийн болгож авах боломжтой. Мөн олон төрлийн ивент дээр та зочилж XP цуглуулан олон төрлийн скинийг авах боломжтой бөгөөд Bonus Drum гэдэг хэсэг дээр XP эргүүлээд олон боломжуудыг нээж болох бөгөөд та цуглуулсан XP-гээ GG Free болон GG Premium дээр цуглуулан хүссэн скинээ өөрийн болгоод авах боломжтой. Мэдээж та бүхэн манай AKUP гэдэг промо кодыг ашиглан 20%-ийг хөнгөлүүлж болно. За, тэгээд GG stand up байлаа. Баярлалаа. За, одоо гарбонаас эхэлнэ шүү дээ. Одоо гарбо дээр яа тийм бол. Аль үхэд аль за үнэгүй гэл. За, дараагийн мөн шүү USB-г аваад буудаад эхэлчих л да. USB аваад айлынхаа айгаа харагдахгүй болчихж байгаа байхгүй. Аль kill. Ой, миний kill байсан шүү дээ. Чи гараад ир, гараад ир, гараад ир, гараад ир, хаана байна? Аль үнэгүй нэг kill. Оо, баярлалаа. За, одоо би 350. Ер нь давгүй болоо энэ чи холоосай. Арч да. Ой, нэг kill. Алуу. Дараагийн боод ирэх. Гараад ир. Алуу, нэг kill. Амархан байна. Алуу, дараагийн буу. Тэг на яа. За, миний маа үнэгүй kill. Дараагийн буу. 5 7 маа. За, диглээ ёо банцандаа нэг хүн халаад. За, одоо диглээрээ буу дуртай да. Маа маа. За, SMG буу. Алуу. Ёо зогсооч. Аа, nice. За, окей, UMP. Үнэгүй нэг хил байгаа да. Байгаа да, харагддیں юм да. Хаана? Э үнэгүй kill. За, ээж үхээс өмнө нэг алчдаггүй. Алцсан шүү. Алцсан шүү. За, гайгүй алцсан шүү. MP 7. MP MP. Аа, алцсан шүү. За алалгүй яг уу. Энэ ямар дураараа хүн бэ? Энэ бож бол нэвгүү дээ. Гараад ир дээ. Тэр билээ өстэй. Алив памаас аваал. Гүүж эхэлдэг л гээд байгаа юм чинь. Хаана вэ? Памаасаа бариал гүйтгээ гээд байгаа юм чинь намайг. Маа, нэг kill. За, энэ энэ бод юм дөө. Аа, нэг kill. За, одоо M4. Окей. За, доогуур. Маа, нэг kill. Цаг дуслаа. Хоёр kill ээ хийж идэх үү. Цаг дуслаа, цаг дуслаа. Яаж энийг буунуудаа дуусгах л та. Гараад ир чи, энэ яа гарч ирэхгүй байгаа юм бэ? Хөөе, цаг нь дуусгаад чинь ингэж байлдээ та. Ба. Я алдсан шүүсээ. Алдсан шүү. АК аваад ирэх. АК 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 АК. Кис кис дуусгах чи. Гэлцэр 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 хаана байгаа юм бэ? Гарч ирж нэг kill, хоёр kill болцсон. Дараагийн бууг аваад. Аа ёо ёо. За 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 ёо ёо 25 kill аа. Яа, тэгээ яг шотгоноор бодчих чи яг ийм хол хол зайтай map дарах юм уу те? Оо, галзуу. Алдсан шүү. Яа, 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 нэр юм дуусч юу? Яа. За, одоо энэ снайпер нь амархан штэ ёо. Ёо, ямар гоё юм бэ ёо. Йоо, за илүү хаана вэ? Маа нэг. Маа тэгвэл хуугаа шууд аваад. Дээшээ харсан, дээд хоёр хүн байсан. Нэг нь шууд хажуудаа аа э. Оо, nice. One tap байна уу? One tap байна уу? One tap, one tap. Нэг, хоёр, эй, за, бичлэг дууслаа. Йоо, ямар гоё юм бэ? Чи үхэж харахгүй шүү дээ. Яа, тоохгүй те. Алив би ийм цэцтэй байгаад хүн алах юм бол та нар бүгдээрээ like sub яг дараа шүү. Зөө. Алив ийм цэцтэй хүн ална би харж. За, лайк дараарай.